Ер нь газар чөлөөлөлт төр иргэдийн одоо хүлээж авч байгаа байдал хэр байгаа вэ? Ер нь хүмүүс сэтгэл хангалуун байна уу? Эсэргүүцэлтэй тулгарч байна уу? Яг го бид нар ийм хуулийн дээр ийм эрхцээ орчин ирсэн. Энэ чинь зөвхөн барилга барихаас гадна зам дэд үтц, инженерийн шугам сүлжээ, орон сууцны ийм хороолууд барихад ингээд нөлөөлөлт өртөж байгаа айлуудын 70% нь гар өргөөд дэмжвэл үлдсэн 30% нь олонхоо хүндэтгээд хамтдаа газраа чөлөөлөх ёстой л гэдэг ийм зохицуултыг оруулж ирсэн. За өнөөдрийн байдлаар газар чөлөөлтөн дээр яг бүр явахгүй үгүй гэж байгаа айл өрх ер нь маш цөөхөн. Эхний нэг 4 сар 5 сарын мэдээ авч яхад нийт судалгаанд хамрагдсан айлуудын 5 орчим хувь нь одоо газраа зармааргүй нөгмөөргүй гэдэг ийм зүйлүүд ярьжсэн. Одоо сүүлд тэр айлууд бүгд ирээд манайхыг үнэлчихэ гэдэг ийм зүйлүүд яриад ер нь ингээд 4 сарын хугацаанд 1300 айлын газрыг үнэлээд эхнээсээ чөлөөлөв мөнгө төгрөгөө аваад явцсан. Нэг айл дунджаар нэг 170 орчим сая төгрөг авч байгаа. Бид нар нэг нийт дунджийн тооцож үзэхээр. Тэгээ энэ бол тухайн хүнд газрынхаа хашаа байшингаа бол одоо боломжийн үн хүрэгчлээ гэдэг ийм сэтгэл ханамж байна гэж ойлгосон.